За юу цаана шинэ 7 оны мэнд төгөө ажиллагаа гарахад бэлэн боллоо. А тарака шалгаад асаачлаа. За хэсэг халдаж байгаа хөдлөн. А Чикаго руу явж ачаа авна гэсэн. А энэ удаагийн ачаа нь койл юм байлээ. Койл гэдэг нэг хуульсан төмөр гэсэн. Гинжээрээ бэхлэн. За тэр бүх юмаа очиж байгаад бэлдэн. Эндээс нэг цаг 30 минут орчмын зайтай газар байсан. Аваад нэг 460-70 орчим байл явна. А энэ 7 өдрийн ажил бүтвчтэй сайхан байх болтугай гэж хүсэж байна. Та бүхэн лайк дараарай, шеэр хийгээрэй, сабскрайб хийгээрэй. За тэгээд бичлэгтэйгээ хамт дуугараа. Баярлалаа. Ийм олон тарах нь төлөө чинь. Араас очихлуулаа да. Энэ гоё мш юм шүү дээ. Ямар их хөссөн ч дээ. Шорох босоод байгаа болохоор устцаад байгаа юм байна л да. За, хоёр койл аав гэсэн хэрэггүй. Тэгэхээр чиргүүлээ голлуулж тавих хэрэгтэй. Энэ бас голлог байна. Энэ доотлын шар гэрэлчээ гол нь шүү дээ. Жохон урагшлуулаад энэ дээр байх юм байна л да. Энэ нь болохоор тийш. Аа, чулуу мохоо. Босод хүмүүс койло тавиулчаад шууд гинж бинжээр бэхлэлгүйгээр шууд цаашаа яваад байгаа хөөхгүй. Яагаад тэгээд байна вэ гэхээр зөв койл тавьсан байх уугүй юу? Тэр цаана очиж шалгах юм бэлээ дугаараар нь. Тэг би болохоор шууд ингээд явчих гэхээр жоохон айгаад байгаа хөөхгүй. Нүхрөөд очиж магадгүй гэж бодод. Тэг юугаараа бэхлэлчээ замарч ирсэн. Одоо би энэ дээр нэр өмнөг ийм алдаа гаргаад ирсэн юм байна. Энэ нэг гинж нь 10-12,000 паунд даадаг гэд. Би одоо жишээд 20,000 дээр өмнөхөр бол 22,000 паундын койлн дээр хоёр гинж тавиад яваад ирсэн багчаа. Тэгсэн чинь энэ нэг өсрэл 5-7,000 паундыг даад ингэнэ. Тэгэхээр 22 дээр би дөрвийг тавьж байгаа байхгүй. Илүү аюулгүй секьюр болгох гэж юм гэсэн. Тэгэхээр дөрвөн гинж тавьж байгаа юм чи ямар ч хэлсэн 2-2-оор нь чангалчаад тэгээд цаашаагаа яваад шалгуулад зүв байх юм бол үргэлжлүүлж бэхтээд хаагаад тэг хөдлөхөд билэн буруу байх юм бол буцаж хурж ирээд солиулна гэсэн үг. Тэр одоо ямар ч байсан 2-2 гинжээр нь чангалчих гэж бодчих. За туслаа. Тус бүрд нь 4-4 гинжээр бэхэлсэн. Энэ талдаа 2 байндраар бэхлээд энэ талдаа 2 байндраар. Нөгөө талд нь муу адилхан 2 байндар 2 байндар гэд хөдөлгөд бэлэн боллоо. Энийг шалгуулад чиний бичгийг авцсан. Энэ цагаан кадр өсчихөд. За тэгээд одоо Чикагогоос хөдлөөд Омаха Небраска руу 467 майл орчим явна. За сайхан цонхоо арччихлаа. Баахан амт ирж өгөхэд ер нь халтастаа тэгээд шил ашигчаа ажиллуулахаар цэвэрлэгдэхгүй. Заавал зогсчиж угаахгүй болохгүй. Энэ шиг усны биц чад уужлуулаад явъя. Одоо нэг 2 цаг 30 минут болсон байгаа. Шөнө 3 цаг өдлөгч юм байна да. За өглөөний мэндэ.
Яг нойр дутуу явчихээн. За ачаах газраа ирсэн. Тэгээ хоёр талаа халахтай минь яг аль талаар нь орох юм бэдэхгүй. Энэ тракторуудыг харсан чинь бүгдээр нааш хараа зогссон бах. Тэгэхээр цааталаас ордог юм шиг байна шүү дээ. Оо. Энэ хүн байна асуу. За тийм байна нөгөө талаар нь орно гэж. Энд ихтэй гайгүй том зайтай юм байна уу? Дутарталт нь эргээд өөр уулахчихвал. Оо миний нүрэ амар цохолцсон шүү дээ. Чи ачаа болгоно да. Мэсний камер зүйнэ. Нэг юм бүх агаар болсон цаг. Тэгээ тайм лапс дээр нь тавьж байгаа. Чи эхлүүллээ. Юм сонсч байна, нэг подкаст сонсч байна. Одоо энэ таймер дээр хөдөлсөй. Бичлэг хийснийхаа дараа нь харсан чи яг гоё таараагүй л хүлээ. Next time нөгөө толгой дээр зүүдэг юм аа зүүх юм бол арай илүү яг тарах юм лээ. Ер нь бол очихгаа буулах процесс нэг 10-15 минут болдё. Энэ гэрэл нэрээ унаад байгаа. Тэгэж яагаад нэг хажуугаар нь цав уу хий гэж бодоод байгаа. Гэхдээ 15 минут гэдэг нь нөгөө страпер чангасна уу, гинжир чангасна уу гэдгээсээ бас шалтгаална л да. Гинж бол арай илүү ажиллагаатай. Гинжээ сулна, тэгээд нөгөө нүхнээс нь гаргаж хураана. Дараа нь буцаагаад нөгөө үлгдэг газартаа үлгэн гэх мэтчлэн жоохон цаг орно. За харин ачаага буулгаж байхдаа нөгөө чихвчээрээ юу сонсдог вэ гэх юм бол ер нь заримдаа дуу сонсно, монгол гадаад янз бүрийн дуунууд сонсно. За заримдаа бол нөгөө монгол подкаст нэвтрүүлгүүдийг сонсно. А од мөндөр за 88.3 ч гэдэг юм уу, Бажиалт тэ Санжаагийн подкаст руу учирлын шинэ подкаст нэвтрүүлэгч гэдэг юм. За бусад үед бол гой гой сонирхолтой гадаад подкастуудыг бас сонсноо. Юу нь сонсож байгаа та бүхэн бас өөрсдийнхөө сонсдог санал болгож байгаа подкаст нэвтрүүлгүүдийнхаа нэрийг доор комент хэсгээр бичээрэй. Тэгээ бид тэрий чинь бас тушиж үзээд гоё таалагдвал гоё бас гоё цааш нь түгэй те. Юу нь тэгээд айгу олон цагаар машин бийж явдаг болохоор тэгээд шинээр гарч байгаа Монголд ч гэсэн шинээр гарч байгаа нэвтрүүлэг подкаст юмнууд ер нь бүгдийг нь олоо сонсч тийм дөө. Сүүлд нэг хүн уцхуу нойл орж үзлээ, бас л амар мэдрэмж биш шүү гэдэг шиг. Холын замд явж байгаа жолооч нар маань хоорондоо уцсаар ярихаас өөрөөр ер нь яаж цагаа нөхцөөж явдаг вэ? Бас комментэр бичээрэй. Сайн үү, тийм тосчтой. Одоо энийг аваад доотлох нь 2 мод 3 койл гэхийг аваад тэгэл тосчтой. Араг их байна. Тэр нэг юм. Тэр нэг юм. Тэр нэг юм. Цинтоник та. Гацтай кран гинэ.
Энд жингээ үзүүлэх юм байна. Хоосон жингээ эхэлж үзүүлээд дараа нь очоогоо ачуулчаад 80 мянгаас хэтрээгүй байх хэрэгтэй. Тэгэхээр тэргийг ахад үзүүлэх юм байна. За, уцаа тавьж байгаа болохгүй. За, ингээл зогсох юм байна. Энд харагдаж байгаа хитэн хаалганууд руу ухрах нь гэнэ. Гэхдээ надад сая ийм пейжер өгсөн. Энэ одоо нэг гэрэл асаад вибратор дуугарах юм бол тэр хаалганууд нэг рүү орно гэнэ. Жохон нойр мөгөөд сая нэг болсон юм аа. Сэрэмжлүүлэг болгоод хэлий гэж бодсон. Би нөгөө сая нэг 3-4 сарын өмнө Тесла авсан байхгүй, машин авсан. Тэгээд тэгсэн чинь сая 7 сард, 7 сарын 12-нд надад нэг юм захиалгүй. Factory warranty буюу одоо баталгаа хугацаанд дуусчлаа. Тэрийгэ сунгуулаа гэсэн юм цаасан захиалдаг байхгүй. Тэгэхээр гайхаад залгаад үлдсэн чинь одоо 3 юмнуудаа танилцуулж байгаа юм л та. Ийм warranty байна. Tesla-гийн миний өөрийнх нь warranty дууссан юм уу гэж асуусан чинь Tesla-гийн warranty болов айгу basic тийм энгийн одоо зүйлийг cover-лт юм аа. Тэгэхээр манайх улс бол platinum буюу айгу тийм сайн cover өгч байгаа шүү. Тэгээ одоо эхний хэл чинь deposit болоод $300 өгөөд тэгээ дараа нь сарын $350 уга platinum coverage гэдэг insurance аваач. Энэ ингээд бүх юм чи ингээд коврлноо, энийг аваа айгу алдаж гоё дий шүү гэдээ ярьж байгаа байхгүй. Тэгээд тэр нь би гайхаад танах ямар нэстэ компани гэдгийгсэн чинь Элирас гэноу нэг тийм нэстэ компани л чинь. Тэгэхээр нь за үсэглээд хэлээд гэдэг үсэглүүлж байгаа Google дээр хайгаад үзвэл тийм компани гарч ирдэггүй. Тэгээ надад анхнаасаа хэлэхдээ нэг AL гэж эхэлжсэн байхгүй ихний хоёр үсэг. Тэгээд би яг тэрүүгээр нь хагаад үзвэл юм гарч ирэхгүй. Тэгээд адилхан төстэй хайлтууд дээр нь хаасна чинь AL биш EL гэдэг үсгээр ихэлсэн тийм айгүй том одоо нэг машины тийм иншуранс компани байт юм байна. За, тэгэхээр би жоохон сэжиглээд за би эргээ залгая гэж уцаа тасалчаад Tesla руу залгаад надад ийм захиа ирлээ. Миний warranty дууссан юм уу гэдгсэн чинь шалгаж үзчихээ дуусаагүй байна. Болоогүй байна. 2028, 2032 онд дуусгаар байна. Тэр надад ийм захиа ирлээ гэдгсэн чинь за ямар дугаар ямар утасны дугаар руу залгасан бай тэрийг өгөөч гэд тэр дугаарыг нь Google дээр хайгаад үзсэн чинь 2000 вообще 2 жилийн өмнөөс юунд орцоод нэг scam буюу одоо нэг lower гэж бүртгэгдсэн тийм дугаар байна. Тэгэхээр надад руу бити хариу өгөөрэй. Одоо энэ lowerчтэй арган нарийнсаад өмнө яг ийм хүү дуудлагууд бол утасны дуудлагууд бол айгүй их хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр би бүгдээрээ юм амьдлаа бүх хүмүүс рүү хэрэгтэй. Тэгээд утасны дуудлага ахын бол аваад за энэ нэг ийм scam байна да гэж тэгэл тасалчдаг байхгүй юу? Тэгээд зарим дугаарыг болгохлол. Тэгээд тэгсэн чинь сүүлийн үед нөгөө нэг клубштай арган нарийнсаад ийм миний нэртэй гэрийн хаягтай машины одоо мэдээлэлтэй VIN number-тайгаа ийм бүр дэлгэрэнгүй мэдээлэлтэй миний яг ийм лоурийн цаас явуулж байна. Ямар ч зэнийг би мэдгэцчихлээ. Тэгэхээр хүмүүс минь болгоомжтойгоорой. Айгүй арга нарийнсан байна шүү. За, энэ рүү ч орохдоо бүх тэр хаш хүртэл явах юм байна. Эндрүү ч орохдоо хөөгөө ямар ч юм хойтлын онгоолгоод энэ хоёр талын болтыг суллаад онгоолоход бэлэн болоод явахгүй бол хойноо очиад зай байхгүй. Нилээ хон шавах юм биш үү? Толинд юм барагдахгүй энэ рүү орох гэсэн юм шиг бас нэлээ юм болчих шиг. Шороо бүргээд ирсэн. Толинд юу ч харагдахгүй. За, одоо энийг онгойлгох.
За дуусчаа. Бүгд хаахгүй бол урагшлахтай энэ хажуутлын юмд нь урчч магадгүй. Уу энэ дэ шоу өгцөм шүү. За өглөөний минь Twitter шин 4 цагийн үед ирээд яг энэ үдэн дээр нэрэд зам дээр амтцсан. Нөгөө хөдөөний ага хөдөлгөөн багтаа зам байсан. Тэгээд яг унтаад 5 цаг болчихсон чинь өдгийнхэн хүн нэрэд одоо ороод ирээ буулгах чаа гэхээр одоо шатахгүй нэ ахад нэг 2 цаг унтаадахаа гээд 2 цаг унтчаад өсчихээд чинь бацаага болох чинь энэ чинь нөгөө хоёр газар болох шээ таахгүй эхнийх нь одоо энэ чинь толоогч дуулгаад дараагийнх нь ахад дэшегээ цаг яваа Чикагод төлцсөн болох хэвээр одоо энэ урагшаага цагаан тарак руу тудалтан татаад тэгээ онгойлгоцгоо болох чаа гэдэг чинь За энэ газар чинь энэ улаан долоо шигшгийг болох юм. Энэ цэнхэр нь жижиг тав байгаа. Энийг Чикагод болно. Энэ хайгын мөн байна. Тэнд хаалга болсон байна. Шиг очсон да. Интера каачгаж байгаа юм болоо. За би болохоор ингэх юм байна. Одоо эндээс энэ шиг ингээ баруун тишээ гээд тэгээд хураад энэ хаалга руу орох юм байна. А энэ нааша ирэх гэж байгаа юм байна л да. Тэгээд ухарч энэ хаалга руу тал ороод тэгээд онгойлгоод хоёр талаасаа болгуулчаад тэгээд явах юм байна л да. Энэ өрхөө эргэжгаад нөгөө агарын лайн тасраад торвсон зурчих. Яг ингээд нөгөө нэг эргэд ирэхгүй. Бүх таракнууд энэ дээр эргэж буцаага тоошоо явах хэрэгтэй байхгүй. Тэгсэн чинь яг энэ нөгөө нэг энэ уулзрын таглаа зогсчих. Асарсан юм болч тээ. За ингэ болоо юм байна. Нэг нь 19,000 паунд гэхээр хоёулаа нийлээ 38,000 паунд ингэ болоо. Тэгэхээр эстрэч тоо. Босоо тэрхэс чинь 75,000 8 их тах юм уу те. Одоо тийш очиж цаасаа аваад тэгэл боллоо даа. Явах маш юм 330 майл гэсэн. Тэгэхээр гайх өгсөн нэг 6 цаг орчим явах. За цагийн зүрхтэйгээ нэг цаг нэмэлтээр нэг
10 12 ч юм болоо. Маргааш өгөх цаг нь 11-ээс 12-ийн хооронд юм байлээ. Ой нөө түрүүний ангарын лайна тасалчаад зогссон байсан дараа шуучаа авч гарч байсан. Надаас тэр нөгөө нэг уртлынхаа хуршуг асуусан. Надад яг байхгүй гэж таарсан. Ашгаар нь олцсон юм байна л да. Цоошин тарах, цоошин тэрэл хэрэгтэй. Одоо энэний чиргүлийг харж байна. Хойтлынхын дугуй нь дугуй хөдөлтэй юм шиг нүхрүүдтэй байгаа. Чиглийн хөдөлт. Энэ нь болохоор Калифорниа лиг л гэдэг хөөхгүй. Дугуй нь жингээ тааруулж хоошоогоо урагшаа хашиг гүдэг гэсэн үг. Яг хөрөгчний чиргүүл шиг. Хой тал дээр жин хитэрчих юм бол дугуй хоош нь гүйлээд урд тал дээр хитэрчих юм бол урагшлуулаад тэгээд энэ одоо миний чиргүүл мөргөлөг бол арай илүү үнэтэй. Тэгээс саяных ч нэг бүтээн алюминий байна шүү дээ. Мөнгөнд байгаа. 53 фитээ. Наацсан дуртай хүн байдаг байхгүй тий. Хатар аймаг муухай харагдлаа тий. Өглөөний минь дээ бас л зам дээр тавьчихлаа. Яг хаашаа орохыг мэдэхгүй байгаа тийм. За энэ байдлаг заяа. Гэтэ би яг энэ хаалгаар нь цааталтаа бас нэг юм хаалгатай. Энэ хаалгаар нь орох юм уу? Эсвэл цааталаар нь орж байгаа тойроод нөгөө талаас нь орох юм мэдэхгүй байгаа тийм. Сайн нэг хүн гарч ирээд энэ хаалгаар орно гэж хэлчихлээ. Хэрэгтэй явж очих. За очих газар маань 131 майл 2 цаг 20 минут байна. 1:25 шүү дээ. Хэвчлээд дараагийн ачаа авах газар маань эндээс ойрхон байгаа хөөхгүй 20-30 минут л авах. Тэгвэл ачаа бэлэн болох цаг нь 3 цаг ингэнэ. Тэгэхээр надад нэг 2-3 цаг орчмын зай байна. Ямар ч гэсэн ороод усанд орчих. Тэгээд нэг хоол идвэл идчихэд тэгэл очт юм уу да. Ачаагаа авчаад явах майл нь гайгүй 450 орчим байл. Тэгэхээр ерөнхийдөө гайгүй л гэсэн үг. Сяа сайхан боллоо. Одоо нэг кофе болоход очвол тэгэл боллоо даа. Очих газар ирсэн байна. Сайн нэг үүдэн дээр нь харуул өгд юм байна. Тэрэнд нь пикап дугаар гэсэн юм гэдэг байхгүй. Тэрийг хийлгээд хэлсэн чинь зөрөөд юм гээд 3 дугаар байна гээд. Тэрэн дээр тэрийг нь тодруулах гэж нэг бас нэг 20-30 минут боллоо. Тэгсэн чинь ганцхан тоон зурсан нь 509-6683 гэдэг надад төгсөн дугаар байсан чинь 66-73 гэдэг ганцхан тоон зурсан байсан юм байна. Тэгээ одоо залгахын үлгээ чинь над руу залгахаар нь одоо тийм. 1-2 дугаар хаалгаа аль нэг хэдлүү нь орно гэдэг. А тиймээ ачаа ажиж явах тохиолдолд бол таракнасаа гарч болохгүй юм байна. Тэр ачаа яг ачиж явах юм бол бичиж чадахгүй гэсэн. Ямар ч юм гэхдээ би дотор нь ороод таартаа онгойлгоо шүү дээ. Гадар бүхийг
Энд тайм хүнд очиад 47,000-д очиад гэсэн. Элиной руу $1,000 явж байгаа болохоор тэгээд авчихлаа л да. Энэ ялтчгүй яг миний явахыг хүссэн зүгт тэгээд дээрэс нь 1 майлын 1 2 доллар орчимтай гайгүй гарчиж байгаа болохоор нь хүнд жинтэй байсан ч гэсэн хамаагүй авчиж байгаа гэсэн. Ер нь бол болохгүй л дээ. Шуурхтай таарчлаа шүү. Ямар ч юм харагдах. За ирсэн шүү. Явсаар гад нэг 10 цагт л ирлээ тий. Итэрч болох байсан ч гэсэн өчтөр жоохон эрт унтцсан. Энэ удаа хаана орох юм бол доо. Сайхан унтах хол юм да. А тэр хүн ба тишэрт ч болцсон юм. Буруу талаас нь ороод ирчих. Одоо миний тарах юм байна. Ингээд байшингаа бүтэн тойроод нөгөө талаас нь орж ирээд тэр цаа талаас нь орж ирэх хэрэгтэй юм байна. Би энэ хасима. Яг энэ замаар би орж ирсэн байхгүй юу? Энд нэг зам байгаа. Энэгээр ингэж орж ирэхдээ энд нэг орсон юм. Гэтэ ямар ч нэгэн сайн бичиг байхгүй. Тэгээ жоох удаашраад харсан чинь тэнцээ нэг жижиг машинууд тавьсан бахран за биш вэ гээд. Тэгээ ингэ тойрч явсаар гад энтлийг нь хаалгаар орж ирсэн байхгүй юу? Тэрүүгээр ахын зөвлөс юм байна л та. Явуулж байгаа аваа дуусчлаа. Энэ хамгийн доод талтайгаа 3 модын аваад үлдчихье гэж хэлчихлээ. Нийтлэн гайгүй шин модон тарагдчихэ. Надад 6 мод байгаа шүү дээ. Энэ 3-ыг аваад үлдчихэ. Дараагийн ачин дээр хэрэг болох юм билээ болсон. За сүүлийн ачин дээр ирсэн. Яг одоо тийм арт харагдаж байгаа нөгөө нэг түрүү 7 өнөخت мод очдог газар байна. Тэрний яг хажууд л төмөр очдож байгаа. За энэ нөгөө дээврийн нугламтай дээврийн төмөр очно. Энийг авчиад гэрлүүгээ харин дээр зинрүү орохдоо заавал малгай, хантаац тэгээд өмд гуталтай авах юм байна. Сайн хуцаа солиод гараад ирлээ. Энэс өмд би очиж авч исэн гэхтээ жоохон уддаг санагдах юм. Энийг авч шууд гэрлүүг авах гэдэг. За чек ин хийцэн заа. Тэгсэн чинь энэ нэг юм хүлээлгийн өрөөндөө хүлээж ийгээд хүлээж байх үед нэг 4 минутын аюулгүй ажиллагааны дүрмийн оо танилцуулдаг тийм видео үзэх юм байна. Тэрийг үзчихэд шалгуулчаад
Тэгээд очиж ачуулж болно гинэ. Одоо тэр видеог нь үзээд. Энэ самбар нь болохоор тэдүү өдрийн турш бид нар ослын дэлгүү аюулгүй байдлаа сайн хангаж ажилласан байх шүү гэдгийг харуулдаг байгаа хгүй. Ингээд тавьчихаар надад айгүй үр дүнтэй юм шиг санагдсан. Яг гэдэг нь хажуугаар нь гарах болгондоо би аюулгүй ажиллах ёстой шүү гэдгээ байнга санаж байгаа гэсэн. Таван шиг мотор хэрэгтэй тавьчихлаа. Өмнөх ачаанаас үлдсэн 3 модын авд үлдсэн шүү дээ. Хэрэгтэй юм гэж бодоод байсан чи юу вэ? Сая өргөөд өгсөн чи. Амар хүнд юм байна. Миний энэ хуучин модноос баг 2-3 дахь хүнд байгаа юм байна шээ. Бараг дийлэхгүй шүү. За яардан дээр ирлээ. Бичлэг ингээд дууссай. Энэ 7 хоногийн бичлэгтээ бичлэгийг минь үтсэн хүмүүстээ маш их баярлалаа. Дараа 7 хоногийн бичлэгээр уулзлаа түр баяртай. Лайк, шеэр хийгээрэй. Subscribe дараагүй бол subscribe хийгээрэй. За түр баяртай.